Сайн байцгаана уу? Эргэц та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг айлтган дэвшүүлж байна. DBS телевизийн мэдээний албанаас эрхлэн бэлтгэдэг мэдээллийн үйлдвэрийн даваа гарагийн дугаараараа үзэгч та бүхэндээ өнгөрч байгаа амралтын өдрүүдийн болон өнөөдрийн аймаг орон нутгийн онцлог үйл явдлын мэдээлүүдэд танилцуулна. Дархан хотын төрсөн өдрийг тохиолдуулан манай Цент клиник эмнэлэг маань 20% хөнгөлт урамшууллын бэлгийг барьж байгаа. За үүнд маань манай эхо онцлогооны кабинет, за нарийн мэргэжлийн одоо кабинетууд дотор зүрх судас, за мөн мэдрэл, сэргээн засах эмчийн үсэг зөвлөгөөнүүд маань 20% хөнгөлтөөр үзүүлэх ийм бэлгийг дарханчуудаа барьж байна. За энэ өдөр мөн манай Цент клиник байгуулагдсны 4 жилийн ой тохиож байгаа. Тэгэхээр зэргийн 7 хоногийн туршид үйлчлүүлэгч нар маань нарийн мэргэжлийн болон бусад одоо тусламж үйлчилгээг 20% хөнгөлтөөр авах ийм боломжтой болж байгаа юм аа. За энэ хүү урамшуул маань 10 сарын одоо 10-наас 17-ыг дуустал 7 хоногийн турш үргэлжилнэ. Дэлгэрэнгүй мэдээллийг 77 37 79 79 88 02 92 30 88 25 92 30 гэсэн дугааруудаар холбогдож цагаа аваад одоо тухтай үйлчлүүлэх боломжтой. За манайх Дархан Уул аймаг 4-р баг анхан шатны шүүхийн замын эсрэг талд Цент клиник эмнэлэг байрлаж байгаа. За мөн хөдөө орон нутгийн иргэддээ зориулан манай хурцсан цагаар ажилладаг. Өглөө 8-аас орой 19 цаг хүртэл ажилладаг. Тэгэхээр онцлогоонуудыг цаг алдалгүй, яаралтай болон одоо бусад зайлшгүй шаардлагатай тусламж үйлчилгээг авах боломжтой. Хүүхэдтэй хайртай эцэг эхчүүд анхаарлаа нааш нь хандуулаарай. Бид яг одоо Дархан хотын Аман молын 5 дахь хорт байрлалтай Kids House тоглоомын төвөөс мэдээллийг та бүхэнд үзүүлж байна. Kids House-ийн хамт олон хүүхдүүдтэй зориулаад тоглоомын төрлүүдээ нэмэгдүүлж тоглоомудаа шинчилсэн байгаа байна. Үүнтэй холбоотой мэдээллийг та бүхэнд хүргэж байгаадаа таатай байна. Kids House тоглоомын төв нь маш том талбайд олон улсын стандартад нийцсэн хүүхдүүд аюулгүй ээлтэй байдлаар бүтээгдсэн 30 гаруй төрлийн тоглоомтой гэдгээр онцлогтой байгаа. За үүнээс дурдах юм бол өндрийн гулсуур, spider web, иргэдэг тоглоомнууд, галтогоо, супермаркет, трамплин, том леганууд, за мөн багчууд, бяцхан хүүхдүүдтэй зориулсан тоглоомын хэсэг гэсэн 30 гаруй тоглоомтой гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэндээ үнийн мэдээллийг дуулгахад ажлын өдөр буюу даваагаас баасан гарагт нэг цаг аваад нэг цаг өнгө тоглох буюу ердөө 15 мянган төгрөгөөр таны хүүхэд 2 цагийн турш тоглох боломжтой. Харин амралтын өдөр буюу бэм нэм гаригуудын тухайд ердөө 20 мянган төгрөгөөр 2 цаг гаруй хүснээрээ тоглох ийм боломжтой байгаа. Мөн анги хамт олонны хөнгөлөлт үзүүлдэг. За Kids House-ын анги хамт олонны хөнгөлөлт нь 10-аас дээш хүүхдүүд байх юм бол 20% хөнгөлөлтийг бүх хүүхдүүдтэй нэгэн зэрэг үзүүлэх боломжтой юм байна. Мөн таны хүүхдийн төрсөн өдөр тохиож байх юм бол бичиг баримтаа үзүүлээд төрсөн өдрийн хөнгөлөлт буюу 2 цаг өнгө тоглох бүрэн боломжтой байгаа. Насны тухайд Kids House тоглоомын төвд 1-ээс 9 насны хүүхэд бүр тоглох боломжтой. Анхаарах зүйл нь бага насны буюу 1-ээс 5 насны хүүхдүүд өөрсдийн асран хамгаалагчдтайгаа буюу эцэг эхчүүдтэйгээ харгалзах хүнтэй тоглох боломжтой бол 6-аас 9 насны хүүхдүүд бие дааж тоглох бүрэн боломжтой байгаа. За та бүхний яг одоо харж байгаачлан Kids House тоглоомын төв нь өөртөө VIP өрөөтэй байгаа. За VIP өрөөндөө төрсөн өдөр сэвлэг үргэх ёслол, за хүүхдтэй холбоотой бүх төрлийн арга хэмжээний захиалга байнга авч байгаа. За VIP өрөөнд нь амтад хоол зууш, за тухайн Kids House-аас өгч байгаа олон төрлийн хөнгөлөлт урамшууллууд даваа талууд байдаг шүү гэдгийг та бүхэндээ дуулгахад таатай байна. Ингээд та бүхнийг хүүхэдтэй хайртай эцэг эхчүүдийг Аман молын 5 дахь Kids House тоглоомын төвөөр олон улсын стандартад нийцсэн хүүхдүүдийн хамгийн тоглох дуртай тоглоом дээр хүүхдүүдээ чөлөө цагаар нь тоглуулахыг та бүхнийг урьж байна. ийм тэмцээн болно гэж төсөөлж байгаагүй. Тэгээд өмнө нь яг дотоод л юм хөвчтөн тэмцээн болдог байсан. Тэгээд хандаас юм гай тэмцээн талаас үзсэн юм бас баярлалаа. Дархан Уул аймгийн засаг даргын санаачлагаар Дархан E-Cup 2025 цахим спортын одоо тэмцээн албан ёсоор эхэлж байна. За тэмцээнд бол нийтдээ 81 одоо багийн 400 гаруй одоо хүүхэд залуучууд e-спортын одоо хоёр төрлөөр өрсөлдөж байна. Нэг нь бол одоо CS буюу Counter Strike 2, за нөгөөх нь бол Mobile Legend гэсэн ийм хоёр төрлөөр хүүхэд залуучууд маань өрсөлдөж байна. За мөн Энэхүү тэмцээн маань бас хүүхэд залуучуудын үнэхээр хүсэн хүлээсэн ийм тэмцээн болж байна. Зохион байгуулагчдын зүгээс бол хувийн одоо аж ахуйн нэгж байгууллагуудтайгаа за мөн одоо төрийн байгууллагууд за Дархан e-спорт одоо холбоотойгоо хамтраад энэхүү одоо тэмцээнийг амжилттай зохион байгуулж эхлэх байна. За тэмцээн маань CS:GO болон Mobile Legends-ийн төрлөөр явагдаж байгаа. Хүүхд залуучууд маань Дархан хотод маань яг олон улсын стандартаар болж байгаа аймгийн аваргын тэмцээн маань зохион байгуулагдаж байгаад баяртай байгаа. Өчигдөр бид нар техникийн зөвлөгөөнөө хийсэн. Тэгээ техникийн зөвлөгөөнөөр хүүхд залуучуудынхаа саналыг сонсоод яг алин дээр болно болохгүй байгаагаа сайн ярилцаад тэгээ энэ тэмцээн маань явж байгаараа давуу онцлог талтай хүүхдүүдийнхаа бас санаа сэтгэлийг эндээ тусгаж өгөөд бас яг олон улсынхаа дүрм стандартыг бид нартай тайлбарлаж өгөөд ийм болохоор энэ тэмцээн маань ямар ч маргаангүй сайхан зохион байгуулагдаж байна. Ер нь Mobile Legends тэмцээн маань гар утасны төрлөөр явдаг, гар утсан дээрээс тоглодог. Яг энэ төрлөөр оролцож байгаа тамирчид маань залуусын хүчлийн төв дээр нэг зааландаа цуглаад тоглож байгаа. А CS:GO төрлөөр тоглож байгаа тамирчид маань болохоор Дархан хотынхоо яг хүчин чадал сайтай стандарт хангасан 3 PC-н дээр интернет тоглоомын газар дээр хуваагдаад тоглож байгаа. Тэгэхээр энэ CS:GO-ын төрөл бол одоо сүүл үед дэлхийд амжилттай гаргаж байгаа Монгол залуучууд маань дэлхийд нэрээ зүрээд болж байгаа ийм төрөл. Counter Strike-ийн төрөл маань угаасаа дэлхийн олон оронд хөгжөөд ирсэн. Одоо Монголд яг дараа л одоо хөгжиж байгаа ийм төрөл байгаа. Тоглодог нэр маань BBX. Тэгээд Дарханыхаа ML-ийн тэмцээнд оролцохоор ирсэн байна. Тэгээд өмнө нь бол яг иймэрхүү бол тэмцээн бол зохиогддог байсан. Тэгээд энэ жилийн тэмцээн бол аяг өргөн дэлгэр том зохиогдож байгаа. Тэгээд би бас яг би ч бас яг нөгөө нэг амралтаа авсан. Тэгээд яг Дарханд байж таарлаа. Тэгээд яг байжсэн чинь тэмцээн болж байгаа гэх. Тэгээд ер нь тэмцээнд оролцохоор ирсэн байна. Хамгийн анх бүр 21 онд л тоглож мэргэжлийн баг гэж явж эхэлсэн. Тэгээд Positive Gaming-т байж байгаад Positive-аас гараад анх Лилган гэдэг багт ороод тэгээд тэр үед яг Монгол дэлхийн аваргын эрх өгдөг тоглолт болоод тэгээд Монголдо төрүүлээд ерөнхий дэлхийн аваргт хамгийн анх оролцож исэн. Тэгээд Лилганаасаа гараад IC гэдэг багтаас тоглоод тэгээд ер нь бол одоо яг тасалжуулагч аваар тоглож байгаа. Тэгээд оролцож байгаа хүмүүстэй хандаж тэгээд өөрийгөө нэг сориод үзэхэд бас илүүдэхгүй. Тэгээд юу ч гэсэн тэгээд бас хичээлээ бас давхар битээ аяарай. Хичээлээ давхар хийгээ тэгээд тоглоомоо ч гэсэн ер нь цаг зав гаргаад цагаа ер нь сайн тохиолж тоглоорой. Би болохоор яг Mobile Legends төргийнх нь хяналтын албанд ажиллаж байгаа. Тэгээд Дархан аймагт маань яг ийм тэмцээн албаас нэрхтэйгээр томоор зохион байгуулад стандартлаа зохион байгуулж чадсан маш баяртай байгаа. Тэгээд хүүхэд залуучуудаагаа тэмцэн сайхан хот болж байна гэж бодож байна. Би өөрөө энэ тоглоомны үнэнч шүтэмшрэгч. Тэгээд цаашдаа илүү улам хөгжөөд улсынхаа нэрийг гаргах өшөө олон баг гараасаа гэж хүснэ. Өмнө нь ер нь дандаа энэ зүгээр л тоглодог байсан. Одоо амар олон багтай өрсөлдөж ингэж тоглох нь гоё байна. Хоцсон. Хичээлийнхээ зам аваар л тоглодог. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд. Тэгээд дүүнертэй болон үе тэнгийн залуучуудтайгаа ингээд ийм тэмцээн Дархан таах удаа болж чад маш их баярлж байна. Тэгээд өөрийнхөө дуртай дэмждэг багийнхаа ингээд төрлөөр ингээд ийм тэмцээнд орж байгаад бол үнэхээр таатай байна. Тэгээд оюутан байхаас эхлээд ерөнхийдөө одоо CS:GO гэдэг тоглоомын энэ төрлөөр ингээд зүгээр сонирхлоор гэртээ ингээд тоглодог байсан. Одоо ингээд тэмцээн эхлэн бүр ингээд дуртай ингээд анх удаага орж үзэж байна. Тэгээд орж байгаа бусад багуудтай амжилт хүсье. Тэгээд чадахгүй байсан ч гэлээ дуртай зүйлээр явах нь үнэхээр таатай байна. ДБС-ийн хамт олон яг одоо Дархан хотын Амуу молын Б1 давхар Б1 тот буюу за ургамлын гоо сайхныг үндэслэгч дэлхийд алдартай Франц улсын Ив Роше брендийн албан ёсны Дархан салбар дэлгүүрийн нэг жилийн ойгоос мэдээллийг шууд дамжуулан үзүүлж байна. За Ив Роше брендийн албан ёсны Дархан салбарын тухайд за нэг жилийн ойдоо зариулаад өөр ямар ямар хямдрал урамшуулал онцгой зүйлсүүд байгаа тухай мэдээллийг хүргье. Юун түрүү нэг жилийн баярын мэндийг хүргэж байна. Баярлалаа. Та бүхэндээ ч гэсэн баярын мэндийг хүргэе. За манай Ив Роше салбар маань болохоор Дарханд үйл ажиллагаа явуулаад нэг жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэгээ энэ хугацаанд бол хэрэглэгчдэд урамшуулах зорилгоор нарангийн loyalty картны урамшуулах хөнгөлт 3-аас 10% хөнгөлөлт авах боломжтой. Цагийн хуваарийн тухайд өглөө хэдээс орой хэдэн цаг хүртэл юу н ажиллаж байгаа вэ? Өглөө 10-аас 20 цагийн хооронд. Дөрөв нь ямар ямар төрлийн бүтээгдэхүүнүүдийг бас Дархан салбартаа худалдаалж байгаа юм? Манай дээр бол ерөөсөө үс арчилгаа, бие арчилгаа, тэгээд нүүр арчилгаа гэсэн 3 секторт хуваагдаж одоо ерөөсөө л хүний бие байх бүхэл тэр арьс арчилгааг хийх бүтээгдэхүүн борлуулагддаг гэсэн үг. Тэгээ гол манай бүтээгдэхүүний гол онцлог нь гэх юм бол ургамлын эсийг хүний эстэй нийлэгжүүлж нөгөө лабораторийн шинжилгээгээр гаргаж авснараа хүний арьсыг эрүүлээр залуужуулах, давхар түүнийгээ хамгаалах үйлчилгээг бий болгосон бүтээгдэхүүн байдаг. Нэгсэндээ нөгөө арьсыг гэмтээхгүйгээр бүтээгдэхүүн маань хүний арьсанд нийлэгжиж орно гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө ургамлаа бид нар хаанаас гардаг вэ гэхээр өөрсдөө болвол яг Францын Уралягасгийн хотод тариалдаг байгаа. Ямар ч химийн орц бордоо хийхгүйгээр байгалийнхын жамаар ургуулж түүнээс одоо бүтээгдэхүүнийг гарan авч хүний арьсанд нийлүүлжүүлэх процессор явагддаг. Энүүгээрээ бусад гоо сайхны бүтээгдэхүүнээс давуу талтай байдаг. Тэгэд ургамлын гоо сайхан бүтээгдэхүүн маань бол дэлхий дээр танигдаж 60 гаруй жил болцсон. Монгол улсад орж ирээд 29 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ манай Дархан хотод маань бол 1 жил болж байна. За, маш гоё мэдээлэл өгсөн баярлалаа. За, та бүхэндээ дахиад хэлье. Амун моол гэж бид бүхний мэдэх Дархан их дэлгүүрийн дэргэд одоо байрладаг Амун моолын маань нэг давхраас доош шатаар буугаад лифтээр бууж болно. Б1 давхрын за хамгийн эхний тоот буюу Б тэг 1 гэсэн тоот одоо үзэгч та бүхэндээ харуулна. За Б тэг 1 гэсэн тоотод Франц улсын номер 1 гоо сайхны брэнд дэлхийд алдартай Yves Rocher брендийн албан ёсны Дархан салбар дэлгүүр ингээ байрладаг байгаа шүү. Бүгдээрээ хамтдаа нэг давхарт очиод бас ямар зүйлсүүдийг байршуулсан байгаа вэ гэдгээс давхар харуулчих тийм ээ. Ажиллах цагийн хуваар өглөө 9 цагаас оройн 20 цаг хүртэл та бүхэнд Амун моол болон за Yves Rocher брэнд маань ажиллаж байгаа шүү. За манай энэ хэсэгт болохоор одоо яг энэ сарда энэ NTH глобал бүтээгдэхүүн маань багцаараа 20% хямдралтай байгаа. Ерөөсөө сарын турш багцаараа 20% хямдрал зарлагдсан байгаа. Тэгээд онцлог хамгийн их нөгөө өндөр борлуулалттай байдаг бүтээгдэхүүн бие арьс арчилгаа байдаг. Бие арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд маань байгаа. Мөн тестерлэж үзэх боломжтой бүтээгдэхүүнүүд маань гаргасан байгаа. Энэ жишээ нь одоо хөгц замгнаас гаргаж авсан биеийн тос байгаа байхгүй юу? Тэгээ энэ маань болохоор арьсыг нөгөө гүнийн чигшил өгнө, хамгийн гол нь арьсан дээрх нөгөө хачиг бактерийг аягүй савсгаж өгнө. Тэгээд арьсан дээр нөгөө гадаргуу өсөхгүйгээр арьсандаа шүүс шингэж орох боломжтой. Тийм бүтээгдэхүүн байна. Тэр бас 4-7 хоногт үрчлээ 32% багасгадаг гэдгийг бас онцлог бүтээгдэхүүн баг шүү гэн. Цусган мэдээлэл хүргэж болох уу? За энэ лифт про маань болохоор коллаген болон гиалурон агуулмж айгүй өндөр орсон бүтээгдэхүүн ба сая 2025 он шинээр ирж байгаа шинэ бүтээгдэхүүн гэсэн. Энэ маань болохоор маш богино хугацаанд арьсыг айгүй сайн гүний чигшил өгөн, тэгээ коллагены дутагдлыг маш хурдан хугацаанд нөхөж өгөөд давхар арьсыг өргөх үйлчилгээ. Тэгээ тийм бүтээгдэхүүн байгаа. За маш их баярлалаа. За ингээд үзэгч та бүхэндээ ургамлын гоо сайхны анхдагч брэнд буюу дэлхийд алдартай Франц улсын номер 1 Yves Rocher брендийн албан ёсны Дархан салбар нэгдээд нэг жилийн ойгоо өнөөдөр тэмдэглэн өнгөрүүлж байна. Мөн та бүхэн нэг давхарт нь ирэх юм бол эдгээр онцгой шинээр гарсан бүтээгдэхүүнүүд тестэлж үзээд худалдаж авах, хямдралтай үнээр авах бүрэн боломжтой байгаа юм шүү. Ингээд та бүхнийг шинэ Дархан Амун моолын Б1 давхар Б тэг 1 тоот Yves Rocher брендийн Дархан салбар албан ёсны дэлгүүрээр үйлчлүүлэхийг урьж байна. Сайн байцгаана уу? Дарханчуудтай хүрэх нэгэн таатай мэдээ. Та бүхэн анхаарлаа нааш нь хандуулаарай. Чанараар үн цэнийг бүтээж, цогц шийдлэр тав тухыг урлан химэх уриатаагаар чанар тав тухыг эрхэмлсэн нэгэн сайхан барилга инхүү Дархан хотноо сүндэрлэж байна. Тодорхойлбол шинэ суурьшлийн бүсийн хамгийн ихний өнгө төрх нь болж байгаа. Хан оргил апартмент химээх та бүхний харж байгаа. Үйлчилгээтэй 140 айлын 2 блок орон сууцны мэдээллийг та бүхэндээ онцлон дуулгаж байна. Энэхүү барилгын төслийг хэрэгжүүлэгч Тэрхийн оргил Construction компани нь барилга 100% өөрийн хөрөнгөөр босгосны дараачаар борлуулалтаа нээж байгаа нь захиалагчдад эрсдэлгүй байх бүрэн боломжийг нээж өгч байгаамаа. Дархан уул аймгийн Дархан сум 12 дугаар багийн нутаг дэвсгэрт сүндэрлэж байгаа Тэрхийн оргил Construction компанийн бүтээн байгуулалт болох Хан оргил апартмент нь үйлчилгээтэй 12 давхар 2 блок орон сууцны төсөл бөгөөд чанар цогц шийдлийг хослуулсан орчин үеийн хэв маяг, хийцлэл, тоноглол бүхий амьдрахад таатай, дуу чимээнээс хол агаар сайтай хотох юм. Ашиглалтанд орох хугацаа 2026 оны 3 дугаар улирал бөгөөд урьдчилсан захиалга авч эхэллээ. Онцлог давуу тал 140 айлын бүрэн тогмол 2 блок орон сууц. Нэгээс 2 давхарт бүх төрлийн үйлчилгээтэй, ногоон барилгын гэрчилгээтэй, хотын шинэ суурьшлийн бүсэд байрлалтай. Цогц төлөвлөлтийн эхний өнгө төрх байх болно. Байрны сонголтуудыг танилцуулъя. 78.1 м квадрат болон 78.80 м квадрат 3 өрөө. 41.82, 50.39, 56.4 м квадрат 2 өрөөнүүдийн сонголттой. Нийтдээ 2400 м квадрат бүхий үйлчилгээний талбайтай гэдгээрээ онцлогтой. Төлбөрийн нөхцөлийн тухайд үндсэн үн 1 м квадрат нь 4 сая 200 мянга, 70-аас 100% төлөлтөнд 3 сая 500 мянга, 50-аас 70% төлөлтөнд 3 сая 600 мянга, 30% төлөлтөнд 3 сая 800 мянган төгрөгийн хөнгөлөлттэй байна. Та яг одоо холбогдоорой. Борлуулалтын алба 77 88 тэгтэг 77. Чанараар үн цэний бүтээж цогц шийдлэр 5 дахыг урлна. Хан оргил апартмент. За сайн байцгаана. Би Монгол улсын зөвлөх инженер Пүрэв дорж байна. Энэ Тэрхээ оргил констракшн компани хэрэгжүүлж байгаа 140 айлыг үйлчлэгээтэй орон сууцны барилгын зохиогч инженерээр ажилласан. Үе шатны хяналтуудыг тавиад явж байна. За барилгын онцлог гэвэл гадна ханы шийдлийг цутгамал төмөртөн хан байхаар шийдэж өгсөн. Энэ нь бол захиалагч байгууллагын зүгээс өрлөгөөс аль болох татгалзах иймэрхүү шийдлийг гаргасан. Зургийн ерөнхий гүйцэтгэгчээр бол Эдшил компани явж байгаа. За зургийн барилга бүтээцийн хэсгийг манай компани ProBRD компани хийж гүйцэтгэсэн. За яг энэ гадна ханы шийдэл нь цутгамал төмөртөн бүтээц байдаг нь ер нь ашиглалтын явцад гадна хан хагарч цуурч шилдэв дээдийн хэв ажилтнанд мэдрэг бус байдгаараа давуу талтай байдаг. За барилга нь ерөнхий хийцэл нь гадна хан цутгамал тэгээ холбоостой төмөртөн каркас гэдэг ангилаар явдаг. Энэ нь бол бүрэн цутгамлаас ялгаатай доогуура гараж хийхэд одоо машин автомашин зорчих орон зайг бий олгож өгдөг ийм л онцлогтой л доо. Тэгээ бүтээцийн хувьд бол холбоостой төмөртөн каркас тэгээд газар хөдлөлтийн бүсчлэрээ бол энэ 7 баллын бүс нутагт хамаардаг. Гэхдээ захиалагч байгууллагын хүсэлтээр 8 балл төсвөртэй байхаар бодож зурслаа хийгэрэй гэсэн шаардлагаар бид нар зурслаа хийсэн. Үе шатны ажлууд дээр хяналтаа хийгээд явж байна. Ерөнхийдөө давхар болгоны одоо цутгалтын өмнө, цутгалтын үед, за цутгалт эхлэхээс 10 тур боож явах үед эдгээр хяналтаа хийгээд явж байгаа тогтмол. За барилгын чанар аюулгүй байдал тал дээр бол барилгын норм дүрмийн шаардлагыг хангах гүйц сайн гүйцэтгэж байна гэж зохиогчийн хувьд үзэж байгаа. My name is Peter. Сайн байна уу? Намайг Питер гэдэг. Өнөөдөр манай амьтны дэлгүүрт хүрэлцэн ирсэн хүн бүхнийг хүн сэтгэлтэйгээр хүлээн авч үйлчилж байна. Бидэнд бүх төрлийн нохой мууранд зориулагдсан чанартай хоол бүтээгдэхүүнүүд байна. Мөн мууранд зориулагдсан өдөр өнжүүлэх болон түүнийг хайрлан хамгаалах тусгай орчин бий болон ажилуулах гэж байна. Миний хувьд Нидерланд улсын иргэн бөгөөд миний амьдрал гэрийн тэжээвэр амьтантай салшгүй холбоотой. 20 жил Доберман, Герман авчаарх болон бусад төрлийн нохойг сургах болон цагдаагийн албанд зориулагдсан нохойг сургах үйл ажиллагаанд биечлэн онцгой ажиллаж байна. Тийм болохоор нохой тэжээх гэж байгаа хэн бүхэнд бүх төрлийн зөвлөгөө өгөхөд манай дэлгүүрийн үе таалга үргэлж нээлттэй байх болно. Та бүхэнд баярлалаа. Сайн байцгаана уу? Намайг Зол Заяа гэдэг Намат Бэз компани гүйцэтгэх захирал байна. Манай Намат Бэз компани нь 2018 онд үүсэн байгуулагдаад, үүсэн байгуулагдсан цагаас хойш малын дайвар бүтээгдэхүүнийг боловсруулад нохоо амттан үйлдвэрлэж экспорт нь гаргадаг. Дийлэнх үйлдвэрийнхаа хүчин чадлыг бол манайх экспортлдог бөгөөд мэдээж бас Монгол улстай бас борлуулалтаа хийдэг. Тэгээд Улаанбаатар хотод нэрийн дэлгүүр, нэг нэрийн дэлгүүртэй. Энэ удаад манайх франчайзаар Дархан хотод ингээд нэрийн дэлгүүрээ нэгдэж байна. За энэ бүтээгдэхүүнүүдийн онцлог гэхээр манай үйлдвэр нь малын дайвар Монгол улсад бол маш ихээр хаягддаг. Жилд ойролцоогоор 250 мянган тонн дайвар бүтээгдэхүүн бий болдгоос зөвхөн 50 мянган тонны бүрөө 20% нь л монголчууд маань ингээд ашиглаж хэрэглэж чаддаг. Үлдсэн 80% нь буюу бараг 200 мянган тонныг бол ингээд газарт болж хайд юм аа. Тэгээд манай компани болохоор болж өгвөл дийлэхтэй одоо яг хаягдал болдог ийм жишээлбэл хонь ямааны шир, ямааны иврээр бас ийм хөрх юм олстой тоглоом хийдэг. Хаягдал дайврыг боловсруулад дэлхийн зах зээлд Монгол улсаа таниулан одоо дэлхийд танигдсан Монгол брендийг бий болгож ажиллаж байгаа үйлдвэр юм аа манайх. Ингээ манай үйлдвэр бол 30-аад нэр төрлийн бүтээгдэхүүнтэй. Тэгээд гадуур худалдаанд сүлжээ дэлгүүрүүдээр одоо та энэ 12 төрлийн бүтээгдэхүүнийг худалдаа авах боломжтой бол манай нэрийн дэлгүүрт ирснээр та гадуур худалдаанд гараагүй ийм өөр өөр төрлүүдийг гэсэн хэмжээгээр грамлж худалдаа авах боломжтой байдаг. За манай амттангийн хувьд бол ийм байна. Манай компани бас охин компани гэдэг MP Trading компани маань Оросын холбооны улсын Лимкором үйлдвэрийн нохоо муурны хоол 2023 оноос эхлэн Монгол улсад импортоор оруулж ирж байгаа. Тус үйлдвэр нь бол Оростой томоохон үйлдвэр тооцогддог. Олон улсын стандарт, эрүүл ахуй шаардлага хангасан үйлдвэр юм аа. Тэгээд энэ үйлдвэр маань бол ингээд бас хүн болгон тохиромжтой, арай боломжит үнэтэй, дундаж үнэтэй, дээд зэрэглэлийн ингээд тансаг зэрэглэлийн хоолнууд гээд олон үнийн сегмент дэх хоол байдгаараа давуу талтай. А манай үйлдвэрийн одоо жишээлбэл хамгийн сүүлд гаргасан энэ дан загас, дан мах гэдэг хоол маань холистик буюу одоо хамгийн дээд зэрэглэлийн цэвэр махаар хийгддэг хоол гэдгээрээ онцлогтой. А манай Ая гэд брендийн хоол маань болохоор глютен агуулаагүй, одоо цардуулгүй, гурвалжин будаа болон цагаан будааны орц найрлагатай гэдгээрээ бас онцлогтой. А тэгээд манай Sirius брэнд маань бол хэдийний манай Улаанбаатар хотын хэрэглэгчдээр танигдсан яг нөгөө дундаж үнийн сегменттэй хүртээмжтэй тийм маш сайн чанартай бас хоол байгаа юм. 3 төрлийн махта, үржил хаалгасан муурных, гүлгэн нохооных, том нас бий гүйтсэн нохооных гэх. Тэгээд мөн эдгээр хоолнууд маань ингээд олон нохоо муур эсвэл том олон мууртай эсвэл одоо том нохоотой ч юм айлуудад тохиромжтой ингээд 20 ил, 15 ил болон 10 илийн савлгаатайгаар бас зарагдаг байгаа. Анх худалдан авахдаа та нар манаас ийм жижигхэн буюу ийм нөгөө 400 грамны савлгаатай хоолнуудаас сонголтоо хийгээд муурандаа эхлээд дасгахтай тийм ингээд сонголтоо хийгээд авч болно. А манай бас нэг хамгийн онцлог ингээд бас нэг хоол байгаа. Мэдээж нөгөө муурны үс айгүй хунамтгай байдаг те хүн болгоны асуудал басаа. Тэгээд яг юм Ая брендийн үс арсны хоол гэж байдаг. Манай дэлгүүр дээр ирсэн дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. За үүнээс гадна хүн болгоны хэрэгцээнд тохирох те юм олон төрлийн муурны үүр, түнх гэдэг одоо бас зугаацуулдаг цамхаг гэдэг ингээд олон төрлийн бас бараанууд манай энэ салбар дээр тавигдсан байгаа. Та бүхэн ирээд бас яг өөртөө сонирхсан талдаа нийцсэн бүтээгдэхүүнийг сонгох боломжтой байх гэж бодож байна. А манай охин компани маань бас хоолноос гадна ийм Оросын холбооны улсын ийм Гамма брендийн арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. Витаминжүүлсэн шампунь, ангижруулагчтай шампунь, зулцхан муурны шампунь, тэрнээс гадна одоо зулцхан муур болон нас бий гүйтсэн муурын зориулсан, гүлэг болон нас бий гүйтсэн хон зориулсан гэдэг ингээд бас олон төрлийн арьс арчилгааны маш гоё үнэртэй Орос холбооны улсын Гамма брендийн арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. А тэнд бас Украин улсын олон жилийн 20 жилийн түүхтэй Калар брендийн тоног хэрэгсэл болон ийм хувцснуудыг одоо оруулж ирдэг байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүд маань бас олон өргөн сонголттойгоор дэлгүүр дээр тавигдсан байгаа. Үүнээс гадна ингээд мэдээж бүх хүмүүсийн шаардлагад нийцсэн одоо олон төрлийн, олон хэмжээтэй муурны элснүү савнууд байна. А манай бас энэ American Leader Extreme гэдэг яг энэ муурны элсний Монгол дахь албан ёсны дистрибьютор компани байгаа. Энэ бол American Leader Extreme-ийн илүү сайжруулсан төрөл сүүлд 2024 он шинээр үйлдвэр нь гаргасан. Маш хурдан барьцалддаг, тоос бургихгүй, тэгээд үнэргүй болохоор бас таныг болон таны муурыг харшлаас хамгаалах, тэгээд хоргуужуулдаг нүүрстэй гэдгээр маш олон давуу талтай бас энэ манай брендийн элс байна. За та бүхэн маань манай Дархан уул аймагт нэгдсэн, Дархан хотод нэгдсэн энэ шинэхүү нэрийн дэлгүүр дээр маань ирж худалдаа авалт хийгээрэй. Тэгээд үүнээс гадна манай дэлгүүр маань яг кофе корнероор үйлчилж байгаа. Мөн та бүхэн маань амтнаа авчираад өдөр өнжүүлэхээр ингээд амтнаа бусад амттай хамт тоглуулж ингээд стрессийг гаргах маягаар манахаас үйлчлэг авах боломжтой шүү. Баярлалаа. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За Sky Home төрөлцөн барааны бөөний дэлгүүр маань та бүхний сайн мэддэг 3000 8000 гэдгээр нь сайн мэддэг энэ дэлгүүр маань Магноли отхны B1 давхар руу нүүгээд ирсэн байгаа. За намрын урамшуулалт худалдаа зарлагдсан байгаа. 10 сарын 8-наас 10 сарын 20 хүртэл. За бүх бараа маань 50% хямдарсан. 3000-ын бүх бараа маань бүгд 1000 1500 болж хямдарсан байгаа. За 8000-ын бүх бараа маань болохоор 6000 болоод хямдарсан байгаа. За байгаа бараа маань ер нь цөөхөн тоотой байгаа болохоор та хэд маань амжиж үйлчлүүлээрэй. За энэ хэсэг маань болохоор 3000 хүүхдийн тоглоомны хэсэг байна. За энэ хэсэг маань ер нь бүгдээрээ 50% хямдраад 1500 төгрөг болсон байгаа. 10 сарын 8-наас эхлээд 10 сарын 20 хүртэл. За хүүхдийн стресс тайлагч машин, онгоц, эвлүүлдэг тоглоом, лего тоглоом гээд ерөнхийдөө иймэрхүү олон төрлийн тоглоомнууд байгаа. Бүгд 50%-ийн sale зарласан байгаа шүү. За энэ дээр болохоор охид бүсгүйчүүдийн маань дуртай эмэг бөгөж, хүзүүний зүйлд хавчаар, бугуувч гээд ерөн бүгд байгаа. Эднэр маань бас бүгд хямдралдаа орно. За охтуудын ийм хөөрхөн даруулга, обруу шиг охид залуучуудын маань энэ утасны зөөвлөлтүүд бас бүгд хямдралдаа орсон байгаа. За энэ тасаг маань болохоор бичиг хэргийн тасаг байгаа. За бичиг хэргийн тасаг мөн адил 3000-аас 1500 болоод 50% хямдралд орсон байгаа. За ахлах дунд ахлах ангийн хүүхдийн энэ штринг болон нэгдүгээр ангийн хүүхдүүдийн хурдан атдаг ийм үзэгнүүд, үзэг, цавуу, тодруулагч гээд ер нь бол хичээлд хэрэгтэй бүхий л төрлийн хэрэгсэл байна. Бүгд хямдраад 1500 болсон байгаа. За манай энэ тасаг маань болохоор өдөр тутмын гэр ахуйн өргөн хэрэглээний бараанууд байгаа. За хөөрхөн ийм дэрний уутнууд маань бас бүгд ирсэн байгаа. За энэ маань болохоор ингээ өнгө, хэлбэр, зураг олон төрлөөр ирсэн байгаа. За та хэд маань ирээд үзээрэй. Эднэр бүгд 50% хямдралтай байгаа шүү. За одоо ингээд ургац ногоо дарахад хэрэгтэй бас ийм 500 грамын багтаамжтай ийм шилэн савнууд маань бас хямдралд орсон байгаа. За энүүгээр ингээд айл гэрт хэрэгтэй стакан, саруултай аяг, вино, вискиний хундаг гэх мэтчлэн ирсэн байгаа. Бүгд хямдралдаа багтана. За энэ тасаг маань болохоор тоглоомын тасаг байгаа. Тоглоомын тасаг энэ чихэмлүүд маань өмнө 15-аар зарагдж исэн бол бүгд sale зарлаад 8000 болсон байгаа. За хуучин тоглоомнууд нь болохоор ингээд бүгд 6000 төгрөгөөр зарагдж байгаа. Хямдрал зарласан байгаа. Энэ удаагийн хямдралд маань усны эндүү, сенс центр маань бас бүгд 50% хямдарсан байгаа. Хямдраад бүгд 8000 болсон байгаа. За энэ аяг тавг угаадаг, жимс угаадаг энэ угаагч шингэн маань бас бүгд хямдралд ороод 6000 болсон байгаа шүү. За 500 грамтай угаалгын нунтгууд маань болохоор бүгд 3000-аас 50% хямдраад 1500 болсон. За 2 кг-тай угаалгын нунтаг 30 ширхэгтэй гэлэн бок маань бүгд 8000 төгрөгөөр худалдаалагдаж байна. За 5 кг-тай угаалгын хуурай нунтаг маань бас 15000 төгрөгөөр худалдаалагдаж байна. За ийм шилэн чихрийн таваг, салаадны таваг маань бүгд хямдралд орсон. За дөрөвтэй ийм амтлагчны сав болон ийм ааруул чихэрний сав маань ирсэн байгаа. За ийм литр 500-тай шилэн данх маань бас ирсэн байгаа шүү. За энэ хүүхдийн сорултай аягнууд маань бас 4000 болоод хямдарсан байгаа. За салфетикний сав маань болохоор ягаан цагаан хар гэд өнгөний сонголттой ирсэн байгаа. За ийм буцалдаг данх маань бас хямдралд орсон байгаа. Бүгд 6000 болсон байгаа шүү. За энэ 2 3 5 8 10 литрийн цорхтой цоргогүй давхар тагтай шилэн савнууд маань бас мөн адилхан хямдралд орсон байгаа. Бид та бүхэндээ өнөөдрийн буюу даваа гарагийн онцлог мэдээллүүдэд танилцууллаа. Харин одоо цаг агаарын урьдчилсан мэдээлэлээ хүлээн авна уу? Цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхэн орой бүрийн 19 цагаас энэ мэтчлэн орон нутгийн онцлог сүүлийн үеийн цаг үйл явдлын мэдээллийг цаг агаарын хөтөлбөртэй хамтдхан хүлээн авах боломжтой шүү. Маргааш орой 19 цагаас шинэхэн хөтөлбөрөөр эргүү уулзъя. Баяртай үзэгчдээ.